Тэрхний баруун тал бөмбөлөг болон зүүн тал бөмбөлгийн харьцаа 50-50 буюу тэнцвэртэй байх нь төгс хүнийг бий болгодог. Иймээс та бүхэн тэрхний баруун тал бөмбөлгч нь илүү хөвчлөлтэй байна уу, эсвэл зүүн тал бөмбөлгч нь илүү хөвчлөлтэй байна уу гэдгийг сорих сорил буюу тест оруллаа. Хэрвээ энэ ингэвэл цагийн зүүнний дагуу нар зүүн гэж байвал таны логик сэтгэлгээ буюу зүүн тал бөмбөлөг илүү хөвцөн, а хэрвээ энэ ингэвэл цагийн зүүнний эсрэг буюу нар буруу гэж байвал таны тэрхний баруун тал бөмбөлөг нь илүү хөвцөн байна гэсэн үг юм а. За, тэрхний баруун тал бөмбөлөг болон зүүн тал бөмбөлөг нь тэнцвэртэй байх нь ямар ач холбогдолтой юм бэ гэхээр, хэрвээ зүүн тал бөмбөлөг нь илүү хөвцсөн байх юм бол хүн хэрхэн материаллаг буюу газарлаг гэдэг, өөрөөр хэлбэл материаллаг ид зүйл шунаж тэрнийг шүтэж амьдртай гэсэн үг. Тиймээ байр, хашаа, байшин, машин, гихмит, тийм ээ, мөнгө төгрөг гихмит аливаа зүйл шунах хандлагатай ийм зүйлийг одоо өөрөө нэгдүгээр очир тавьсан, нэгдүгээр дугаар тавьсан ийм хүмүүс байна гэсэн үг. Харин зүүн тал баруун тал бөмбөлөгч нь илүү хөвгцэн байх юм бол сүнслэг арай илүү сүнслэг, гэхдээ өөрт заяасан, бурхнаас заяасан, өөрөө идэх ёстой зүйл, өөрөө хамт амьдрах ёстой тэр сайхан амьдралыг авч чадахгүй энэ бүгдийг өөрөөсөө зайлуулдаг, энэ бүгдийг өөрөөсөө холдуулдаг гэсэн үг. Аливаа зүйл тэнцвэртэй байж хөвчл ирдэг. За, тухайлх юм бол би нэг жишээ хэлээ л да. Айл гэрт одоо хүүхдийн хүүсийн тоо тэнцээд ирлээ. Эрэгтэй эмэгтэй хүүхдийн тоо тэнцээд ирлээ. Тэгсэн тохиолдолд энэ гэр бүлийг буян заяатай сайхан айл гэж хэлдэг. Ягаад хэлээд байна гэхээр тийч чинь арга болон бэлэг тэнцээд байгаа. Мөн эрэгтэй хүүхэд их төрөх юм бол дайн болох нь ч гэх юм уу, тийм ээ. За, эмэгтэй хүүхэд их төрөх юм бол бие хүчээр хийх ажил тийм зүйл одоо маш багасна гэсэн үг. Технологийн хөгжил их ирэхний гэсэн үг. Технологийн дэвшил, технологицсан тийм ирээдүйд бид нар амьдрах нь гэж ойлгож байна. Гэхдээ бид нар технологийн хөгжлийг ямар нэгэн байдлаар ойлго, ямар нэгэн байдлаар үгүйсэх гэж болохгүй нь ойлгомжтой юм. Хэрвээ технологийн хөгжил ирэхгүй бол өнөөдөр бид нар угаалгын машинаар биш, тийм ээ, гараа мэлзэртэл, тийм ээ, гараараа ийм ухаан гэсэн үг, мөн шалаа мөлхөд гараараа гараараа өвдгөрөө өөрөх махан биеэр цэвэрлэн гэсэн үг, тийм ээ. Ямар ч байсан технологийн хөгжлийг бид нар тодорхой төвшөнд хүлээж авах нь зөв юм. Гэхдээ арга болон бэлэг буюу техникийн баруун болон зүүн тал бөмбөлөг тэнцвэртэй хөгжиж байт нийгэмд хөвшил ирдэг. Хэрвээ энэ хөгжил тэнцвэргүй байх юм бол бид нар их дэлхийгээ алдна, дээрээс нь бид нар эрүүл мэндээ алдна, бид нар харилцаагаа алдна, ойр дотныхоо хүмүүсийг алдна гэсэн үг. За, аливаа хүн тийм ээ, аливаа юмд одоо хэтэрхий шунах юм бол тэр шунсан зүйл нь өөрт нь ирдгүүчих юм. Одоо ирсэн ч ямар нэгэн байдлаар гуниг зовлон авчрах ч юм уу, тийм зүйл тохиолдох магадлалтай. Өөрөөр хэлэх юм бол их шунж болохгүй гэсэн шунсан тохиолдолд бид нар одоо хэцэрч аз жаргалгүй. За, тухайлбал нэг байртай бай гэж бод. Тэр байр нь ч одоо олон хүн амьдрдаг байна гэж бод. Та нар энэ байраа үжилж амьдрах юмсан гэж хүсдэг бай гэж бод. Магадгүй тийм ээ. Таны хүсэл бийж болох юм. Тэгэхээр яаж биелж вэ гэдэг нь их сонирхолтой. Тухайн одоо ордны хүмүүс чинь ертөнцийн хажамаар нөгөө ертөнцид очиж харих юм уу? Эсвэл одоо амьдрал байшин юм чинь өөр орон сууцд орчих юм уу, тийм ээ. За, тэр байрныхаа эзэн суучлаа ганцаараа үлдчихлээ гэж бод. За, энэ тохиолдолд болохоор магадгүй сэтгэц чинь эзгүүрч магадгүй, тийм ээ, харьцсан байхгүй байж магадгүй, ганцаардаж магадгүй, тийм ээ. Дөрвөн ханыхаа дунд ганцаараа үлдчих магадгүй. Энэ бол танд ачаргал авчрах юм уу, яах юм одоо бүгд тэрийг одоо би бол хийж мэдэхгүй байна, тийм ээ. За, өвчнээ учиршилтгаан гэж бид нар ярьлаа, тийм ээ. Тухайлхын бол тухайн хүн бусдын төлөө өөрийгөө 100% зориуллаад, өөрийн гарамт нь хайсан хүнд хээгэр эхлээд ирээр төгссөн тарихтай холбоотой маш хүнд өвчлөлүүд ирэх магадлалтай. Аливаа зүйлийн араас хэтэрхий гунж, харуулсан үед, ганцарсан үед өвчгний өвчин үсэх ийм магадлалтай байдаг. Тэгэхээр энэ ертөнцийг үзэх үзлээ өөрчилснөөр, энэ арга бэлгийг тэнцвэрснээр ийм амжилтанд, ийм үр дүнд хүрдэг байна. Энэ төмчлөө тархины баруун тал бөмбөлөг болон зүүн тал бөмбөлгийн хөгжил ямар төвшөнд байгааг дараах аргаар мэдэрч болно.
Хэрвээ та аливаа зүйлд нухацтай, хүлээцтэй ханддаг бол таны тархины баруун тал өмнөх хөвчөл сайтай байна гэж үзэж болно. Эрэгтэй хүмүүс болцоо иймэрхүү байдаг. Харин эмэгтэй хүмүүсийн хувьд эмоцтой аливаа зүйлд мэдрэмж ихтэй гэж ханддаг, тийм ээ. Гэхдээ эмэгтэй хүн болгон тийм биш, эмэгтэй эрэгтэй хүн болгон тийм биш гэдгийг та бүхэн мэдж байгаа. Эмэгтэй хүн шиг хог яриад явж байгаадаг аливаа эмоцтой ханддаг. За аливаад мэдрэмтгий тийм эрэгтэй хүмүүс байдаг. А эрэгтэй хүн шиг аливаад нууцтай, хүлээцтэй ханддаг, тайван ханддаг тийм эмэгтэй хүн байдаг, тийм ээ. Тэгэхээр тархины болон баруун тал бөмбөлгийг тэнцвэржүүлэх дараах нэг энгийн зүйлийг та бүхэн 7 хоногийн турш хийгээд үзээрэй. За хэрвээ та аливаа зүйл нууцтай ханддаг, хүлээцтэй ханддаг, таны ямар нэгэн асуудлыг хүлээж авах шийдвэрлэхгүй байгаа байх юм бол та бүр хэрэлтээд, маргалтаад, уурлаад, загнаад үз. Тэгэх юм бол таны хувьд энэ асуудал чинь нааштайгаар шийдэгдэнэ гэсэн. Гэхдээ та тун хэмжээг юм тохируулах хэрэгтэй. Аливаа зүйл тун хэмжээ тохирох нь маш их чухал байдаг. Хэтрүүлж болохгүй. За хэрвээ эсрэг гэрээ аливаа зүйл маш их юм ууцтай, ууртай, уцаартай дандаа дийлждэг, хашгирч байгаа тийм байх юм бол та хашгирчихгүй гээр хүлээцтэй намун зөвлөн харьцаад үз. Тийм бол таны харьцаа сайжрах нь гарцаагүй. Таны асуудал таны тал шийдвэрлэх нь шийдвэрлэхдээ гарцаагүй. Ажил дээрээ болно, тийм ээ. Гэр бүлийн хинтэг энэ асуудлыг мөн энэ зөвлөгийг тушаад үзээрэй. Тэгэхээр та нарт өөрчлөлт гарна гэдэгтээ итгэлтэй байж болно. Тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэхээр уурсан бүхэн, тийм ээ. Уурсан бүхэн маад илч чаддгүй, хүлээцтэй байсан бүхэн бас имаад илж гарч чадахгүй өөрөглөл асуудал шийдвэрлэгдэхгүй гэсэн үг. Энэ хоёрын дунд байх нь жор байдаг байна шүү дээ. Энэ бол арга гэдгийг тэнцвэрж байгаа л ийм асуудал юм аа. За тэгээд та бүхэн түрүүчийн эргэж байгаа эмэгтэйгээр хаашаа эргэж гээд тэр нэг юм сонирхолтой байх болно. Коммент хэсэгт оруулаарай. Мөн энэ туршилтыг хийгээд танаш ямар өвдөн гарч байгаагаа тэрнийгээ коммент хэсэгт бичээд бусдаагаа хуваалцах юм бол маш их өвдөнтэй байх болно. Манай мэдлэгт болон манай сургалт нь мөн та нарын ажил амьдрал дахиц гарах үүднээс сайн сайхны бэлгэлэх үүднээс энэ сургалтыг явуулдаг. Тийм учраас та бүхэн коммент хэсэгт дэмжиж сэтгэлээ хуваалцаарай гэж та бүхнээс хүсэж байна. За манай сургалт сардаа зөвхөн ганцхан удаа болдог гэдгийг та бүхэн ойлгосон байх. Бидний сургалтанд маш цөөхөн тооны хүн авдаг. 5-аас 6 хүн дээтл нь ингэж авдаг. Ингэж авч байгаагийн өчир шалтгаан нь болохоор энэ мэдлэгийг хүн болгонд хүргэхийн тулд хүн болгонд ойлгуулахын тулд тэр юм а гэдгийг та бүхнийг мөн ойлгосой гэж хүсэж байна. Петро багшийн энэ мэдлэг 2000 оны үед 2005 оны үед хамгийн ихээр Оросд дэлгэгдсэн байгаа. Энэ мэдлэг 1995 оноос хойш Петро багшд ирсэн байдгийн. За тэгээд энэ мэдлэгийн үр дүнд маш олон хүн эрүүлсэн, хүнд хэцүү өвчнөөсөө салсан, мэс заслын аргаар алдсан, эд эрэхтнээ нөхөн сэргээсэн, сав, өндгөвч, бүр, гих мэтийн олон өвчнөөсөө идгэрч олон өвчнөө нөхөн сэргээсэн ийм мэдлэг яж байгаа. Түүнээс гадна хүний ертөнцийг үзэх үзэл болон аливаад хандах хандлага өөрчлөгдсөн ийм мэдлэг байгаа. Энэ мэдлэгийг л бид нар Монгол төмөндөө хүргэх гэж 2019 оны 10 сараас эхлэн хичээн зүтгэж явна. Тэгээд энэ мэдлэгээ Монгол хөрсөн дээр суулгаж Монгол хүмүүстэй бас Орос орнд гарсантай адилхан үр дүнгууд гараасаа гэж би хүсэж байна. Мэдээж их хэрэг ийм үр дүн гарах нь тодорхой ойлгомжтой. Монгол хүний би гээд тустай би байдаггүй. Орос хүний би гээд тустай бас тусгай би байдаггүй. Бид нар адилхан л махцурсан төрсэн хүмүүс. Ийм учраас бид нар ийм ажлыг дэмжиэд ойлгоод бид нартай хамтран ажиллаж байгаа та бүхэндээ маш их баярлаж байна. Та бүхний ажил амжилт нь амжилт хүсье. За хамгийн сүүлд нь би өөрийгөө танилцуулъя. Та нар ямар учиртай хүн яриад байна гэж бодож магадгүй маа. Намайг Батаяв овогтой итгэл гэдэг. Би энэ амьдралын мод мэдлэгийг Монголд оруулж ирсэн багш юм аа.
За манай мэдлэг үүссэн 2019 оны 10 сараас эхлээд нийтдээ 9 удаа хичээл мэнд болсон. Үүнд давхарцсан тоогоор 50 гаруй хүн суусан ийм үзүүлэлтэй байгаа. За тэгээд та бүхнээсээ хамтдаа хөгжцгөө, хамтдаа үрдэн гаргацгаая. Хамтдаа бүгдээрээ энэ мэдлэгийг Монгол орнд нэгэнт оруулаад ирчихсэн юм чинь бүгдээрээ эд эрхтнээ нүхэн сэргээ, бүгдээрээ ихтэй найртай амьдрий, бүгдээрээ ухамсараа тэлья гэж уриалж байна. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа.